энэ зочинд бид нар маш хүндтэй нэг үнийг өгч авчихсан ба та үнийг харж байх те. Нэртэй улс төрч зохиолч нийгмийн зүтгэлтэн. За түүнээс гадна манай байгууллагатай маш нэг сонирхолтой сэдвэр маш одоо холбоотой лингвал хичээл бид ингээд өөрж ирээд оролцуулж байна. Тэгээ өнөөдрийн сэдв маань сонирхолтой байгаад гэж би бодож байна. Би бол өөртөө бол асуумаар байгаа, мэдмээр байгаа зүйл. За бүр нөгөө зохиолтой маань холбоотой зүйлэр ингээд асуум сонирхох зүйл хүсэж байгаа зүйл маань маш их байгаа. Түрүү би сая таны ингээд танилцуулгатай хэллээ. Түгээмэл хөгжил төв одоо бидний манай байгууллагатай нэг юм одоо сонирхолтой зүйлээр холбоотой байдаг. Та санаж байгаа бол одоос 10 жилийн өмнө бид нар 7 орны хөгжимшилтэй тэр дунд тэрэмцэртэй те хүн эдмийн залуучтай авчирхад маш их сандарч ирсэн. Одоо энэ нийгмээс жоох өөр 10 жил гэж чинь бас их хурдан юм байна. Орчин нөхцөл нийтийн тээврийн асуудал. Оюун гэрдэгчтэй уулзаад энийг хөндөд ийм олон залуучтай өрчсөн одоо яах вэ гэж ярьсан. Тэгээд тэр ажлыг хамтарч хийсний дараа бас нэг том ажил эхлүүлсэн та санаж байгаа. Дараа жил нь бүр тэрнээс олон залуучтай урьж явган ажил тry гэдэг. Тэгээд энэ мэт том ажлыг энэ хоёр ажлыг хийсэн дараа одооний түгээмэл хөгжлөг энэ олон ам бүл үгүй зэрэгтэй болох суурь нь маш том сэтгэлийн хүч мотивац гэж болсон да. Та өөрөө ч тэрийг бас мэдээг байх тохон цаг үедээ. Тэгээд бид нар бол тэр юмны үр дүн үгүй зэрэгтэй явж байгаа шүү гэж хэлэх гээд. Тийм өөрөө та холбоотой шүү. За баярлалаа. Та нарт 10 жилийн баярын мэнд хүргэе. За баярлалаа. Ер нь бол 10 жил төв ажиллаулнаа. Тэгээд 10 жилийн турш доктортой нэг зорьсон чиглэлээр явна гэдэг бас маш зоригтой хамт олонны шинж. Тэгэхээр манай хамт олон баяр хүргэе. За баярлалаа. Та зөвхөн одоо биднэрт ингээ хөгшимшөлтэй гэлтүү та эмгтээчүүдийн гэхээр одоо олон сэдврүү орж нэг хүний эрхийн салбарт ингээ ажиллаж ирсэн. Ер нь ингээд энэ эрхийн хүний эрхийн салбарт ингээ ажиллах үүдэн шалтгаан. Ер нь бол би яг үнийг хэлэхэд хүний эрх гэдэг бол илүү чухал, илүү амин чухал учраас орлоо энэ гэж нэг тийм одоо бусдаас илүү ариун зорилгыг ойлгоод орсон байхгүй. Яг 20 хэдхэн наснда залуудаа залуу хүн чинь тухайн үеийн шинэ юмыг аяг соргог хүлээж авдаг. Намайг ингээд хамарч 20 эдтэй байх үед хамгийн хэрэгдэж цоош нэр ярьж эхэлжсэн зүйлийн нэг нь ардчлал хүний эрх байна. Хөөсөн чөлөөний нар шиг эрх чөлөө олдож байгаад энийг бид нэрээс л алдаж болохгүй юм байна шүү дээ. Энд би өөрийгөө зориулах хэрэгтэй юм байна шүү дээ. Тэгэл би чигээс хуульч муулч биш мөртлөө зүгээр хуулийн өмгөөл хийж байгаа юм шиг л тэгээ явж яснаа хөгслийн бэрхшээлтэй хүмүүсийн өртөө хэмжээр ярьж явж байгаа. Тэгээд таналтаа танилцчихсан баггүй 10 жилийн өмнө. За одоо бол би бүр яг ямар ажил хийж явж байгааг одоо бол би жорлонгүй өөрчлөлийг явж байгаа. Яагаад жорлонгүй өөрчлөлийг хийж байгаа вэ гэхээр энэ яагаад хүний эрхтэй холбоотой вэ гэхээр гой жорлонтой хүний амьдрах эрх нь хамаагүй гой хангалттай байна шүү дээ. Муу жорлонтой хүмүүсийн өвчлөл нь их байна, зардал нь их байна, амьдралын өртгөн өндөр байна. Тэр хүмүүсийн олсон хэдэн эрүүл мэндийн зардалд явж байна. Үнэхээр зэрэг жорлонгүй өөрчлөлтөөс болоод хүний эрх ингээд дээр дургана байгаа. Нэг санаад орчлоо жорлонтой холбоотой. Тэр Трой аялал гэдэг нь олон улсын залуучтай гэж ирсэн. Нэг инээдтэй болсон баг. Инээдтэйгэд бас жоохон хэцүү. Улаансан нэг намхан битэй залуу явж ирсэн. Таягтай, сойж таягтай. Тэгээ тэр мөн дархны багтай явж байгаа замдаа бид нэг баазд буугаад хонсоо. Тэгээ нэг гадны 7 орны залуучууд чинь бас нэг Монголын байгалыг үзчихмээр байл та. Тэгээ зөөрөөдөө бид нар байрлаад баазд яасчихна. Нөгөө сулаас залуу маань бийцгээд явсан чинь бид нар анзаарах нэг бужимжаад нөгөө залуугаа мартчих. Тэр чинь нэг харуулхан гүйж ирээд хөөе танаа тэр хүн чинь тэнд балар чинь гүйж орч ирээд. Тэгээ бид бөөнөр очсон чинь нөгөө таягтай залуу маань модон жорлон яаж бийцхаа мэдэхгүй байж байгаа. Тэгээд ингээд сууж яаж суусаа мэдэхгүй. Тэгсэн чинь нөгөө таягаа зооч алдчихжээ. Нөгөөдг нөгөө юм нэг зоогдсон. Тэгээд инээдтэй юм бол яг тэгээд бөө инээдэг болоод татаж гаргаад дараа нь таягаа гаргачаад хин цэвэрлэхээ хаана угаахаа гэдэг яг бөө юм бас. Би сүүлд нь яг эмнэлтэй гэдэг маань тэр залуучууд Монголын тухай яриад маш өндөр сэтгэлтэй буцсан ч гэсэн сүүлд нь бодоход Монголын ихэр сурчлах бол за тийшээ та нар тэр хөгшимшөлтэй хүмүүс аялуул гэдэг юмыг санаал баг та. Тэгэхээр нөгөө жорлон маань ямар сайндаа үгүй ямар сан бэ? Жорлон маань эргээд бас Монголын тухай бас имижийг ойлголтыг ер нь ямар өгч байгаа гэдэг асуудал. Энэ талаар ер нь тэр чинь байн бодсон. Тэр чинь одоо соёл спорт айлчирстай сайд байхдаа тэр чинь өөрөө болоод бодлоо шүү дээ. Тэгэл ерөөсөө за энэ ажлыг би соёл спорт айлчирстай сайдаас хөцөрсөн ч гэсэн би хийх ёстой байна. Их хурлын гишүүнээсээ бууцсан ч гэсэн энийг хийх ёстой байна. Яг бол тэнд байж байхдаа нүүр улаасан улаалт. Тэгээ ер нь цаашдаа хүмүүсийн эрх нь хангахдахгүй байгаа энэ байдал ингээ хүүхдүүд жолон дуунж осолтоод байгаа энэ байдал чинь ерөөсөө тайван суулгах аргагүй. Би сая таны ярианаас бас нэг юм ингээд анзаарч байсан чинь
За ялч явахгүй одоо 60 цагаан хонтой Монголд л амтахгүй хөдөхгүй болохгүй. Энийг тэгчиг үүснэх. Гэхдээ маш олон болоо ярьслаг уулзсан доод нэг ярьж байгаа. Би зүгээр нэг хоёр асуулт байна. За. Нэг асуулт маань хөгшимшлийн сүүлийн зохиол тийм 60 цагаан хон дээр гол дүрийн хүн маань ямар нэгэн байдлаар бэрхшээлийг амсдаг тухай нэг байдаг. Тийм. Тэр тухай бас нэг жоохон гард хэлцэж хүмүүс бас анзаараагүй гэж байна. Тийм. Ер нь бол яг ингээ хүмүүс тэр номыг уншихаараа Монгол улсын эрх чөлөө тусгаар тохиолдол ямар их үнцээр олдсон юм бэ гэдгийг би одоо л ойлголоо. Эмээ өвгөнөр маань яагаад өргүүлж ирсэн бэ? Энэ зовлонд би одоо л ойлголоо гэж бичээд идэв. Гэхдээ нэг ч хүмүүс өнөөдрийг хүртэл Сэндмаа маань хөгслийн бэрхшээлтэй болчихудаа гэж хинч асуугаагүй те. Чи үнэхээр анзаарч унссан байна. Яасан бэ гэхээр энэ бол үнэн бодит амьдралаас сэтгүүлсэн ном шүү дээ. Тэгэхээр би өөрөө хөшөөж, Сэндмаа чи миний хөшөөж авахгүй юу? Тэнсмаа гэдэг юм. Сүүлдээ би ухаахаас эхлээл манай хөшөөж хөгслийн бэрхшээлтэй хүн байсан байхгүй. Тэгээд өнгөртлөө хөгслийн бэрхшээлтэйсэн. Гэхдээ энэ хөгслийн бэрхшээлийг яаж олсон юм? Тэр хүний яг юунд гэмтсэн, яагаад гэмтсэн гэдгийг би асуухгүй. Баг амар удцсан байсан. Тэгээд нэг юмсан том хэлтлээрээс асууж үзээгүй. Тэгсэн чинь би яг энэ номыг бичиж байгаа үедээ сэжиг одоо яг яаж бэрхшээлт болсныг нь дүрсэлж бичих хэрэгтэй болдог байхгүй юу? Биш eeroo сав сараад явжсэн юм чинь тийм болсон шүү дээ. Тэгээд харин түүхийн судалж байгаа харин ийм асуудлуудаас болсон юм байна. Энэ ийм шалтгаантай тэр хүний мэдрэл бол дээд зэргээр ядраад тэгээд сүлдээ дөрвөн хүчнийхэн мэдрэл нь хөвцсөн байна гэдгийг дараа нь олж үзэж байна. Мэдсэн л дээ их олон хүмүүсээс асуусан. Уншиж байхдаа би ч одоо нэг ном зохиол уншдаг хүн биш л дээ одоо цаг зам байна. Гэхдээ айгүйх нэг нь уншсан болохоор өөрөө их уншмаар санагдтал байна. Кино шиг харагддаг нэг тийм тэр бичих зохиол бичих арга зүй харин өөр үү? Арай өөр. Яг нөгөө Америкчуудын заасан одоо загвараар бичсэн. Америкчууд ч ном бичихтэй юм үзэгдлэр нь бичих гэж заадаг хүмүүс байлаа шүү дээ. Манай Монголын уран зохиолын сургууль би явж үзээгүй учраас яг яаж заадгийг би сайн мэдэхгүй байна. Манай школоор бичигдсэн ном гэхдээ арай өөр үү. Уншихад арай өөр үү. Би нөгөө Монголын уран зохиолын сургуулиуд дээрээс явж үзээгүй учраас би шууд нөгөө баруун зориулж гадаадын уншигчдад зориулж юм ном бичнэ. Анхнаасаа бичихтэй англиар бичнэ гэж зорилго тавьсан учраас тэр гадаадын уншигчид ямар ном уншдгийг тэрийг яаж бичдгийг гэдэг курслаач сурсан байхгүй юу? Курсын зохиолчтой. Тэгээд Хавайд басан тэр курсыг чи 3 жил дараалал тэр курст очсон. Курс сууж ижээ. Тийм зохиолчдын курс сурч иж нэгдсэн шүү дээ. Тэгээд яасан гэсэн үг вэ? Сэдвээ тогтчоод зохиол болгохын тулд сургалтын суусан гэсэн үг. Эсвэл сургалтын суужснаа ер нь ном бичээ гэсэн юм харсан юм уу? Гэхдээ сэдвээ эхлээд олцоод номоо эхлээд биччихээд яаж монголоор бүр монгол маягаар биччихээд мянга тооц ном биччихээд тэрийгэ зарах гэж эхлээд болно. Барууны зах зээл дээр зардаг хүн болох гэж тэр зохиолчдын зах зээл дээр очиж зарах гэж зохиолчдын курс төлөөд авсан байхгүй юу. Тэгсэн чинь тэр шүүмжлэгч нар нь уншиг удаа орчин үед ийм зохиолыг хэн ч уншихгүй. Чиний зохиол дээр үзэгдэл юу ч алга. Зүгээр л эцэст төсгөлгүй л өргөлсөн юм байна. Нэгээ зүгээр хай гэсэн. Богийн савд хай. Тэгээ би яалтчгүй тэргээ авдрандаа баадагнаж боож тал. Тэгээд яалтчгүй бүхнийг дахиад шинээр бичсэн байхгүй. Тэгэхээр та нарын уншсан ном бол миний одоо зохиолч талаас бичсэн 2 дахь хувилбар. Би нэг хизээ үлээ нэг олны танил телевизээр ярьж байхдаа нэг юм ярьжсэн. Тэгээ Монгол хүмүүс бол баг зовж үзег авдаг. Үлсэж үзээгүй. Бид нар гараад одоо таргай шиг юм байна. Тал ингээд авчиж яваад үсрууж идэл ингээд. Япон солонгос хүмүүс зовж үзсэн учраас үлсэж үзсэн учраас будаага хайрладаг мэл. Тэр миний юм тогтчихлээ. Бас нэрэл тийм юм да. Тэгэхээр энэ нэг юун дээр яаж яхад тэр 5 жилийн төлөвлөгөө гэдэг зүйл тэр чинь яг жинхэнэ манайстай ихээр асуудлыг Япон солонгос хүмүүсээс дутхааргүй зовлон үзсэн 5 жилийн төлөвлөгөө би ч ер нь зүгээр сонсч илсэн болохос тийм айхтар хэцүү үе байсан үс сангаж ирсэн тэр ядарч ирсэн тэр одоо юу юм бэ ийм юм бид нар мэдгүй юм байна тэгээд ийм юу судлагдаа яаж өгөхөр тийм юм бичээтэй байдгүй түүхийн архив ялцгүй 60 цагаан хоног бол би аман түүхэнд сурлаж аман түүхэн дээр судалгаа хийж бичсэн яг дарангууллын талаар коммунист гэдэг ингээд юм мэдээллийн цензуртай нийгэмд одоо түүх ерөөсөө үнээр үлддэггүй байхгүй. Тийм учраас ард түмний оюун санаанд үлдсэн түүхийг амьд мэд байхад нь ахмад хүмүүсээс ярьслага авч тэгжээж тэр чинь сэргэн бичнэ гэдэг болсон байхгүй. 60 цагаан хон дээр ч гэсэн ихэнх хүмүүс бол одоо нягтлж үздэг шүү дээ. Яг энэ болсон юм уу?
тэр өсөглөнгө мэдээд тий хүмүүст гэж гэр орондоо өргүүлж ясныг мэдээд 90 настай уу гэсэн асуулт. Тэгсэн чи яг тийм болж исэн гэж байна. Чиний бичснийг өвөө уншичаад яг миний баг насыг бичсэн байна гэдэг чинь чи яалтчгүй судалж ирсэн байх шүү. Ядлаа гэх хүмүүс тэгжсэн байхгүй. Тэр хүмүүс бол аягүй сайн ахилт юм билээ. Тий би чинь үнэхээр ингээд түрүү хэлсэн чинь Чойгосон гэдэг хүний тухай зүгээр бидний одоо юу гэдгийг нэг сургуулийн тогтсон үзлөөр явдаг байсан. Өөр ирэхгүй эргээд уншмаар өөрөөр харагдав. Залгуулаад бүр тэр үеийн одоо нэг хятадын Мао Цзэдунгийн хүртэл уншаад явцсан. Холбогдоод байна. Одоо ялангуяа Чойгосонгүй хийжсэн дарангуйлыг бичгтээ би улс төрийн өнцгөр хандсан бол зөвхөн Чойгосон гэдэг нэг ихнээс нь туслан харлуулаад дуусчихмаар байгаа байхгүй юу? Ер нь бол хүмүүс намайг улс төрч учраас тэгж бичнэ гэж боддог байхгүй юу? А яг зохиол бичиж байгаа үед би бол улс төрч биш байхгүй юу? Яг зохиол бичиж байгаа үед бол би түүхэн үнэн баримтанд суулгаад хувь хүний амьдрал тохиолдсон түүхийг би бичиж байгаа байхгүй юу? Нэг инээдтэй нэг юм инээдтэй юм таашаач. Facebook нэг их шуугсан нэг зураг үлдээ та. Жохох тий. Ноор бадам маа сквач шиг ясаад ирсэн. Тэгээд та юм тэр зөндөө тариулсан багтаа бодвол тэр мөн биш гэх хүмүүс асуусан танаас. Асуугаад эдрийг хамгийн сууд асуугаад шүү дээ. Тийм. Тэгээд тэр бол биш. Тийм тэр бол биш гэдэг. Тэгээд ер нь угаас ноор нэг гарын уртан байсан. Өнөөдөр оролцсон. Үнэхээр оролцсон. Маш гай уртан байсан. Их шуугаад ярьсан шүү дээ. Тийм. Энд чи царайлаг хүн гэдээс чи ийм хүн байсан. Тэр зүгээр инээдтэй шиг басна тийм. Шуугаад ярьсан. Ихэд асуусан багтаа гэж бодчихсон. Хүмүүс асуусан. Өө өстө нэрээ яг зургийг тавьж байгаа юм бэ гэх хүмүүс тэгээд зарим нэг харамсаж байгаа шүү хаа. Хүртэл санаа гарч ирсэн. Нэг ихтэй үгцсэн. Би энэ номыг уншихад тэр залууг ямар их төсөөлж гоё юм бэ наа. Ихтэл ийм хүн байсан уу ястаа гэх инээ түрээд. Ихтлээ бүр шийдэж орчтой. Та нарын төсөөлсөн л тэр л хүн байсан. Тийм өөрөөс та нарын төсөөлсөн л тэр гоё хүн байсан. Яг наманд ингээ ороод ирэхээр ингээ яг үндний үнэ кино гарч байгаа шиг ингээ яг буугаад идэв штэ ингээл орчин. Тийм манай нэг дүү оюнглагчээ таны номыг үзчихлээ гэж байна. Кино үзчихлээ гэж байгаа юм шиг тийм. За юу тийм орчин байлаа. Шимшилтэн саадгүй орчин гэх ингээ ярилцлаа. Тэгэхээр нэг бид нар яаж өнгөрсөн хугацаанд нэг хүн болгох хүртээмжтэй саадгүй болох ч юм уу хүн болгонд ээлтэй нэгэн болох юм бол ямар арга барилаар ажиллах вэ? Одоо бид чинь баг байгууллага жишээлбэл 10 жил гэх. Би та нарыг бас нэг асуучуудтай нийлээсэй гэж бодож байна. Одоо төгөөмөл хөгжил төвийнх нь нийлээд ингээд энэ яг явган зам энэ нийтийн одоо орц гарцыг хүртээмжтэй болгохыг бол тэр нэг айгүй хөөрхөн хөтөлбөр байгуулагдсан байсан. Бартаа замын тэрэгчтэй. Би орцсон байна. Та нар орцсон байна. Миний хатаа гэдэг нэг компани ажил явуулдаг. Тийм тэр ёстой байсан. Тэр чинь бас нөгөө саяны утгыг л да. Ингээд нөгөө хүнд ингээд надад зам гэдэг нь тэрнстэй үнэл харагдсан. Тийм. Уг нь бол бид нар энэ надад зам бий болсон дараа тэр хүүхдэд үрээд юм ээж хүн ч юм уу тийм чумдаан чирж байгаа надад энэ жуулчин ч гэсэн амар байх гэдэг утгаар нь саяны танд асуух гэдэг зүйл байна л да. Ер нь бид дандаа л хэвээ ярьж болохгүй юм шиг. Өөр өнцгөөс тэр нэг нэг хэвээр юм тийм. Угаасаа чиний мэдж байгаа өнцгч нь тэрэгцэр ээжүүдийн мэдж байгаа өнцгч нь бартаа цагын тэрэгчтэй гэж байгаа юм шиг хүүхдийн тэрэг байгаа шүү дээ. Би нэг яг яриаг хэлэхэд ч гэсэн би асуумаар санагдсан. Ер нь хүний эрхийн яг гол зарчмуудыг та тэр өгөрч юм тайлбарлах. Яг юу гэж та хэлэх үү? Би биэндээ хохирч учруулахгүй. Харилцан хоёлаа эрх чөлөөтэй мөртлөө хоёлаа хөгжиж болдог. Тэгэхээр би сайхан амьдрахын тулд таяг хохирох басгүй байхгүй. Тэгэхээр зэрэг хэрвээ хэн нэгэн сайхан амьдрахын тулд бус түүнийг хохироогоод байвал тэр хохирж байгаа тал нь эрхээ шаарддаг байхгүй. Эрхээ шаардахад нь яна уучлаарай таны орон зайраа халтчих гэдэг юм. Зайгаа аягаасаа мэдэрч амьдрал гэсэн. Ер нь бол олуулаа нээж бие биенийх эрхийг мэдээ зайгаа мэдэрч амьдрал гэсэн. Хүний эрхийн мэдрэмжтэй байхын тулд хүн заавал гуйлж авах хэрэгтэй. Хүн заавал хүний эрхийн тухай хууль уншдаг байх хэрэгтэй. Хүний эрхийн мэдрэмжтэй байхын тулд зүгээр л хийж байгаа тэр дуртай ажиллаа хүн болгонд хүртээмжтэй л хийж шүү дээ. Хүн болгонд хүртээмжтэй л хийж. Commercial design гэж. Тэгээ манай байшин руу та нар орж болохгүй, та нар орж болно гэж битээ хийжээ. Зүгээр л бүгд орж болно гэдэг байдлаар л хийжээ. Ер нь бол гэхдээ 10 жилийн өмнө төгөөмөл хөгжил төв байхгүй байх уу юм Монгол орн. Төгөөмөл хөгжил төвтэй Монгол орн хоёрын ялгаа бол газар тэнгэр шиг байгаа шүү. Та нарыг байхгүй байх үед энэ шатыг хинж анзаардгүй байсан, жорлон хинж анзаардгүй байсан. Энэ одоо энэ олон өндөр
барилгуудыг хэн ч анзаардаггүй, лифтийг ийм бачуу гэж хэн ч анзаардаггүй байсан. Та нар гарч ирээд ингээд ажиллаа бүжигдэл ингээ 10 жил хийсний дараагаар одоо бүх тиймийг анзаардаг болсон байхгүй. Тэгэхээр зэрэг одоо та нар улмал олуулаа, улмал дулаантай шүүгэнтэй ажиллах хэрэгтэй. Тэгээд тэр олуулаа байхад чинь би хүртэл нэмэр болж болж байна. Одоо бид нар баг ингэж ажиллаж байгаа юм чи одоо эхний 10 жилээ одоо ингээд налуу зам одоо жишээлбэл Улаанбаатар хотод налуу зам муу байж гэж бараг алаа гэж байгаа. Огцом угаасаа хитрхи огцом гэж байгаад байхгүй. Сэтгэл бол байна. Одоо тэр хөнлөн чиглүүлж ажиллах боломжтой байна. Дараагийн үе энэ биш шүү. Тэгээд нэг тэгээд нэг машин юм байна. Тэр Налуу замыг ингэж хийхгүй гэсэн чинь тийм байлаа. Тэгээд тиймэрхүү маягаар нийгмийн өөрчлөлтийг хөнгөн маягаар хийх хэрэгтэй байна л бас тэ. Тасралтгүй хийх хэрэгтэй гол нь. Тэгээд тасралтгүй хөнгөн маягаар хийх хэрэгтэй. 1-2 удаагийн сүрт чагсаал бол яг хөө цочроо өгнө. Гэхдээ ажлыг бол хийхгүй шүү дээ. Тэгэхээр ажлыг бол өдөр тутмын одоо залхуугүй өдөр тутмын сахилгатай үйлдэлээр ажил гэдэг чинь арда. Тийм учраас одоо байгууллага болгоныг нэг бүрчлээ өөрчлөхөд бол үнэхээр хугацаа хэрэгтэй. Тийм. За тэгээд баярлалаа. Өнөөдрийн бидний нөгөө ярилцах цаг маань бас хугацаатай ингээд дуусчихаа. Энэ удаагийн дугаарт оролцсон аян бүжигчтэй маш их баярлалаа. Ингээд дараагийн дугаараараа уулзцгаая. Баярлалаа. Энэхүү видеог Америкийн нэгдсэн улсын олон улсын хөгжлийн агентлагийн тусламжтайгаар бүгд найрамдагчдын олон улсын хүрээлэн Азийн сангийн хамтран хэрэгжүүлж буй залуучууд эмэгтэйчүүдийн сонгуул улс төрийн оролцоог идэвхжүүлэх нь хөтөлбөрийн хүрээнд бүтээв. Видеонд илэрхийлэгдсэн агуулга нь хувь хүний үзэл санаа бөгөөд Америкийн нэгдсэн улсын засгийн газар дээрх агентлаг хүрээлэн сангийн албан ёсны байр суурь биш болно.